хичээл сонголт гэж юу вэ? Хичээлийн төрлөөс хамааран суралцагчид анги нийтээрээ эсвэл хуваагдсан хичээлдэг. Системд үндсэн бүлэг нь анги нийтээрээ хичээллэх, дэд болон хичээлийн бүлэг нь суралцагчид хуваагдсан дэд бүлгээр хичээлхийг илэрхийлнэ. Хэрэв ээлжид хичээл дэд болон хичээлийн бүлгээр үүсгэсэн бол суралцагчдын нэрсийг сонгох шаардлагатай. Үүнийг системд хичээл сонголт гэж ойлгоно. Дэд бүлгээр үүсгэсэн хичээл нь нэг ангийн суралцагчид 2-оос дээш дэд бүлэг болон хичээллэх. Жишээлбэл 8-ийн ангийн суралцагчид технологи хичээлдэр эрэгтэй, эмэгтэйгээрээ хуваагдсан хичээллэх. Хичээлийн бүлгээр үүсгэсэн хичээл нь ижил төвчний суралцагчид нэг бүлэг болон хичээллэх. Жишээ нь 10-ийн А, 10-ийн Б, 10-ийн В ангиудаас ижил хичээлийг сонгосон суралцагчид нэг бүлэг болон хичээллэхийг илэрхийлнэ. Хичээл сонголтыг хийхээс өмнө та дэд болон хичээлийн бүлгээр ээлжид хичээлийг үүсгэсэн байх хэрэгтэй. Хичээл сонголтыг анги удирдсан багш болон сургалтын менежер тохируулж өгөх боломжтой. Одоо хичээл сонголтыг системд хийх дарааллыг танилцуулъя. Хэрв менежер бол боловсролын удирдлага системийн хичээл сонголт дэд модулд анги бүлэг хичээлийг сонгон хичээллэх суралцагчдыг дөрвөн улирал тохируулан сонгож хадгална. Багш өөрийн эрхээр нэвтрэн орсны дараа хичээл сонголт зэсэнд дэд болон хичээлийн бүлгээр үүсгэсэн хичээлийн ард дөрвөн улиралд харгалзан хичээллэх сурагчдыг сонгон оруулах тавч байх бөгөөд үүнийг сонгож суралцагчдийнхаа нэрсийг тохируулж хадгална.